Оройн төргийн үзэгчтэй цагийн хүрээд эхэлж байна. Эхлээд зарим мэдээний товч агуулгатай танилцгаая. Манай Монгол улсыг бол хүний эрхийн хамгаалагчдыг хамгаалах эрх зүйн орчин бий болгоо гэсэн зөвлөмжтэй. Харамсалтай нь энэ зөвлөмж бол хэрэгжээгүй байгаа. Монгол улсыг дайруулсан хоёр хурдны замыг бол нэг яралтай барих, энд хөрөнгө оруулалтаа олох, энэ асуудал бол нэгдүгээр шалтгаалж байна. Улаанбаатар жишг гадна талын тогтчлолтоос эхлээд дотроо бүр иж бүрэн тийм жишг цэцэрлэг барихыг бид хүсэж байгаа. Эдийн засгийн хүндрэлээс шалтгаалаад орон сууцны барилгын нийлүүлэлт бол эргээ буурч байгаа. Одоо эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзсгэнэ үү. Хүний эрхийг хамгаалагчид өнөөдөр өөрсдөө хамгаалах тухай үндэсний зөвлөгөө хийлээ. Хүний төлөө, хүний үндсэн эрхүүдийн төлөө тэмцэгчид ямар ч хамгаалалтгүй байгаатай холбогдуулан хүний эрхийн хөгжлийн төлөөх Азийн форумаас энэхүү зөвлөгөөнийг зохион байгуулж байна. Хүчирхийллийн эсрэг үндэсний төвийн ажилчид хүчирхийлэгчдээс өөрийгөө хамгаалж чаддгүй гэж байна. Эхнэр хүүхдээ алхаас буцахгүй араатан шиг авиртай хүнтэй харилцана гэдэг бол амнаас эрүүл ахуйг золионд гаргаж байгаа хэрэг гэж тэндэхийн хуульч ярьлаа. Энэ бол эхний баримт. Манайхан ч хамгаалалтын албаныхантай гэрээт хэлтэй. Тэгээд нөгөө хүчирхийлэл үйлдэгчээс хүүхдийг нь авчих гэж явж байгаад нөгөө хүчирхийлэл үйлдэгч нь хамгаалалтын албаны машины доогоор орж зориуд гараа дайруулад хамгаалалтын ажилтнуудыг бас эрүүгийн хариуцлагад татуулсан. Дээрээс нь манай нийгмийн ажилтныг бас худал хэрэгт хэлс хэрэгт үтгэж бас эрүүгийн хэрэг үүсгүүлж бас шалгуулж байсан юм тохиолдлууд гарсан. Яг үүнтэй адил сэтгүүлчид ч бас хүний эрхийг хамгаалагч гэх нэрийн дор явна. Хийж байгаа мэдээ сурвалжлага, нийтлэл нэвтрүүлэг бүр нь үргэлж хүний үндсэн эрхүүдийн төлөө явдаг гэж нэгдсэн үндэсний байгууллага үзжээ. Одоо зөвхөн өнгөрсөн 7 дугаар сарын 1-ний санаа, эргээд санаа. Тэгэхэд яг тэр үеэр бол 5 сэтгүүлч тархиндаа хүнд бөгөөд хөнгөн гэмтэл авсан. За тэгээд үзэхэд бол яг сэтгүүлч гэсэн тийм хантаац юм уу тийм ээ тийм хэвлэл мэдээллийн хэрэгслийн байгууллагын хүн гэсэн тийм ямар нэгэн хантаа зөвмсгөл таних тэмдэг тийм юм бол нэгдүгээрт байхгүй. Хоёрдугаарт нь бол ямар ч тийм хамгаалтын малгай касктай тийм сэтгүүлч бол байхгүйсэн л да. Тэгэхээр энэний дараагаар энэс зөвхөн ингэж жишээ авъя гэж бодоход яг ийм тохиолдолд олон нийтийг хамарсан ийм өмс самууны тохиолдолд сэтгүүлч хүн бол аюулгүй ажиллагааны ямар дүрм журамтай байдаг юм бэ гэдгийг бол дотооддоо байгууллага бүхэн өөр ийм дүрм журамтай байх ёстой. Хүний үндсэн эрхийн төлөөх хамгаалагчдыг хамгаалах тогтолцоо эрх зүйн орчин манай улсад байдаггүй учраас хүний эрхийн хамгаалагчид гэмт хэрэгтэн болж нийгэмд харагдах явдал түгээмэл. Баримт 2. Говьлтай аймгийн багийн засаг дарга сумын эмч цэцэрлэгийн эрхлэгч хоршооны дарга гэсэн 4 хүн нутгийнхандаа уулуурхайн компани үйл ажиллагааны сөрөг үр дагаврыг танилцуулсныхаа төлөө шүүхэд дуудагджээ. Бид нарыг чагнах мөрдөх тийм ээ бидний үйл ажиллагаа зорилтыг маань говьлох үйл ажиллагааг маань буруу ташаагаар мэдээлэх тийм ээ ийм эсрэг пиард бол маш хүчтэй ингэж өртөж явж байсан. Энэ мэт баримтуудыг дурдаад байвал дуусахгүй. Гол нь эрх хамгаалж байна гэд зөвхөн эрх бүхий байх ёсгүй. Бас үүрэгтэй байх ёстой. Хууль бол эрх үүргийг тэгш хэмжээнд зааж өгнө гэж мэргэжилтнүүд үзэж байна. 2010 оны нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн UPR гэдэг тийм анхны зөвлөлөөс бол манай Монгол улсыг бол хүний эрхийн хамгаалагчдыг хамгаалах эрх зүйн орчин бий болгоо гэсэн зөвлөмжтэй. Харамсалтай нь энэ зөвлөмж бол хэрэгжээгүй байгаа. Тийм болохоор зэрэг бид нар энэ зөвлөмжийг хэрэгжүүлэх тал руу ажиллах шаардлагатай болно. Өнөөдөр уулзалтаас хүний эрхийн хамгаалагчдад тулгамдж байгаа асуудлуудыг судалж тэдэнд туслах сүлжээ байгуулах юм байна. Эхний ээлжинд өөрсдөө тодорхой бодлоготой, тогтолцоотой болвол хүний эрхийн хамгаалагчдыг хамгаалах хуулийн төсөл боловсруулахад дөхөн болно гэж тэд үзэж байлаа. Зүүн хойд Азийн аялал жуулчлалын олон улсын 11-р форум манай улсад болж өндөрлөлөө. Торгоны зам, сайнны замыг дагсан аялал жуулчлалд хөгжүүл манай улсын эдийн засагт томоохон дэмжлэг болох юм а. Дотоодын нийт бүтээгдэхүүний 3-4% бүрдүүлдэг аялал жуулчлалын салбараа бид 2020 он гэхэд 6% хүргэнэ гэсэн том зорилттой байгаа. Үүний нэг хэсэг нь торгоны зам олон улсын төсөл болж байна.
Аялал жуулчлалын салбар нь дэлхийн нийт бүтээгдэхүүний 3-5%-ийг, үйлчилгээний салбарын 30%-ийг бүрдүүлдэг том салбар. Өнгөрсөн онд дэлхийн жуулчдын тоо 4.7%-аар өсч 1.1 тэрбум болсон. Энэ өсөлтийн тэргуун игнэнд Аз төв бичигдэж байна. Дэлхийд ховорхон нүүдлийн соёл иргэншилтэй манай улс дээрх өсөлтийн үр өгөөжөөс хүртэх боломж байна. Үүний нэг хэсэг нь торгоны зам юм. Торгоны зам бол Хятадаас баруун Европ хүртэл үргэлжилж байгаа. Мөн Монгол, Орос улс руу чиглэсэн худалдаа дагсан цайны зам багтдаг. Оросын талаас анх санаачилсан энэ төсөл яригдаад олон жил болж байна. 2 жилийн өмнө Хятадд 3 талын уулзалт болж байсан. Бүгд найрамд Хятад ард улсын хувьд чиглэлийн талаар нь судалгаа шинжилгээ хийсээр байгаа. Гол нь 3 улсыг дамнасан зам тээвэр дэд бүтэц хөгжиж байж аялал жуулчлалыг хаанаа татаж чадах юм аа. Манай улс өнгөрсөн жил 390 гаруй мянган жуулчин хүлээн авсан. Энэ нь 2013 онтой харьцуулахад 5.9%-аар буурсан үзүүлэлт юм. За буурах хандлага ажиглагдаж байгаа аялал жуулчлалыг бид торгоны замаар дахин татах боломж нээлттэй болж байна. Төрийн төвшөнд аль аль талдаа бодлогоо тодорхойлж дэд бүтцийн асуудлаа шийдэхээс гадна жуулчдаас гарах зардал чирэгдлийг багасгавал тэднийг татах нэг гол хөшүүрэг болно. Япон улсын хувьд жилдээ 9 сая жуулчин хүлээн авч байна. Аялал жуулчлалын хөгжлийн төвшнгөөрөө дэлхийд 22 дугаарт ордог. Азиад 7 дугаар байранд орж байна. Японы засгийн газар визний нөхцөлөө хөнгөвчлсээр байна. Үүнтэй адил хөнгөлөлт чөлөөлөлт жуулчдын тоог нэмэхэд чухал нөлөө үзүүлдэг. Яг ийм арга замаар торгоны зам дагуух аялал жуулчлалыг Монгол улс татвал жуулчдын тоо саяар тоологдох боломжтой. Торгоны зам нь аялал жуулчлалыг татах өргөн уудам орон зай. Орос, Монгол, Хятадтай нийлээд 30 гаруй улсыг хамарч байна. Тиймээс засгийн газар үүнд бодлогын түвшинд анхаарал хандуулж байгаа юм байна. Хил цагаа залгаа орнуудтайгаа бид ойрын үед төмөр зам бол нагарын тэмрээр хэрхэн яаж харилцах вэ? Хоорондоо мөн яаж аялал жуулчлалын бүтээгдэхүүнийг хослон бүтээгдэхүүн бий болох вэ гэсэн асуулт хэмжээгээр яригдж байгаа. Одоогийн байдлаар хамгийн их сонирхол татж байгаа зүйл бол ялангуяа хоёр том орноо дагсан ийм хамтарсан аялын бүтээгдэхүүнүүдийг гадаад зах зээлээр бий болох асуудлыг бол нэлээд их ярьж байгаа шиг байна да. Торгоны зам нь аялал жуулчлалыг татах өргөн уудам орон зай. Орос, Монгол, Хятадтай нийлээд 30 гаруй улсыг хамарч байна. Тиймээс засгийн газар үүнд бодлогын түвшинд анхаарал хандуулж байгаа юм байна. Засгийн газрын хуралдаанд батлагдсан торгоны замын төслийн нэгж байгуулагч ногоогч аялал жуулчлалын яамны дэргэд байгуулагдсан байгаа. Энэний гол зорилго нь болохоор энэ олон улсын торгоны зам гэдэг энэ аялал жуулчлалын хөтөлбөрт Монгол улсын оролцоог илүү идэвхтэй сайжруулах, мөн цаашлаад энэ торгоны зам гэдэг олон улсын хөтөлбөрийн одоо дэд хөтөлбөр болох торгоны замын нүүдэлчдийн зам гэдэг нэртэй одоо дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм зорилготой төслийн нэгж байгуулагдаад одоо саяхан байгуулагдаад одоо үйл ажиллагаанд эхэлж байна. Манай улсыг зорин ирж байгаа жуулчдын 55% нь урд хойд хөршийнхэн байдаг. Эдгээр жуулчдын тоог бууруулахгүй өсөхийн тулд олон улсын нислэгийн тоог одоо байгаагаас 3 дахин нэмэгдүүлэх шаардлагатай. Тиймээс торгоны замын төсөлд энэ асуудлыг тусгаж ажил хэрэг болгох хэрэгтэй байгаа юм а. Өнгөрсөн 7 дугаар сарын эхээр Монгол, Орос, Хятад 3 улсын төрийн тэргуунаараа Уфа хотноо уулзаж 3 талын хамтын ажиллагааны дунд хугацааны төлөвлөгөөг баталсан байдаг. Энэхүү хамтын ажиллагааны нэг том илрэл нь Монгол, Хятад, Орос 3 улсын хамтын ажиллагааны коридорыг байгуулж торгоны замын эдийн засгийн бүс бий болгох санаачлага байсан юм. Энэ санаачлагыг ажил хэрэг болох үүднээс Ирээн хотноо 3 улсын төрийн байгууллага бизнес эрхлэгчдийн чуулга уулзалт болж байна. Аз Европыг холбосон хамгийн дөт зам болох Бээжин хөх хот Ирээн замын үед Улаанбаатар дархан алтан булаг Улаан үүд эрхүү гэсэн чиглэлийг үндсэндээ торгоны замын бүс хамтын ажиллагааны коридор гэж нэрлэж байгаамаа. Энэхүү коридорыг дайрсан хотуудад хамгийн багадаа 70 сая хүн амьдарч байгаа нь бидэнд чамлахааргүй зах зээл бизнесийн боломж харагдаж байгаа юм. Хоёр тал дэд бүтэц хамтын ажиллагааны зарчмаа үндсэндээ тохирч төлөвлөд байгаа бол энэ хоёр зах зээлийг холбосон гүүр болох учиртай манай талын идэвхтэй оролцоо, дэд бүтцийн байгууламж, бизнесийг дэмжих төрийн бодлого зэрэг нь коридорыг ажил хэрэг болгоход гол хүлээлтийг бий болгож байгаамаа. Монгол улсыг дайруулсан хоёр хурдны замыг бол нэг яралтай барих, энд хөрөнгө оруулалтаа олох энэ асуудал бол нэгдүгээр шалтгаалж. Хоёрдугаарт нь бол манай баруун хязгаараар тавьж байгаа зам маань хэдийгээр 650 км замын 500 тавигдсан байгаа. Одоо 150 км зам тавигдана. Тэгээ Алтай хязгаарын тэр Казак улс нэмэгдээ тэр дөрвөн улсын торгоны замын нэг том сүлжээ тэнд бий болж байгаа, нэг тойрог. Энэ Оросын холбооны улс Бурят, Сибирь, Өвөр Монгол, Монголыг дайраад нэг том коридор, зүүн хэсэг. Энэ бүх ажиллагаа бол ихтэй шатанд орцсон. Одоо ялангуяа бүгд нэг Хятад улс бол хөгжлийн бодлогоо бол хөрөнгө оруулалт
Тэгээд зөв бодлогоор энэ бүх хоцрогдлоо даван туулна гэсэн хязгаар нутагт тийм бодлого барьж байгаа. Монголчууд бас мөн адилхан өөрийнхөө газар нутгийнхаа хөгжлийг давуу байдлаа ашиглаад энэ байгаа бодлогын хүрээнд давхар хамтдаа хөгжих ёстой. Хойд урд зах зээлийг холбосон төмөр зам авто замын дэд үтсийн шийдлээс гадна замын үед алтан булгийн чөлөөт бүсээ бид ажилд оруулж худалдаа үйлдвэрлэлийн нээлттэй бодлого давхар хэрэгжүүлэх ёстойг албаныхан хэлж байна. Ялангуяа алтан булгийн чөлөөт бүсийн инженерийн дэд бүтэц барилга байгууламжийн ажил өнөө хүртэл хөрөнгө оруулагчаа хайсаар байгаа. Манай Бурят улсын Титан компани байгаль далайн цэвэр ус, загас, бусад хүнсний бүтээгдэхүүнээ хятадын хойд хэсгийн зах зээлд гаргаж эхэлсэн. Хятадын бараа бүтээгдэхүүний хувьд ч энд аль хэдийн орж ирсэн байна. Энэхүү эдийн засгийн коридорын хамгийн гол үр ашиг бол манай Сибирийн тойрог болоод хятадын хойд бүс нутаг Монголын худалдаачид, үйлдвэрлэгчид бүгдд нь ашигтай. Харилцан бие биеэ дэмжиж хамтран хөгжих тухай ойлголт юм а. Замын үед алтан булаг чиглэл нь Хятад Орос хоёр манжуураар холбогдсноос даруй 1140 км-аар ойр байгаа юм. Энэ зайг улам ойртуулах уу, холдуулах уу гэдэг бидний дотоодын ажил хэрэгч байдлаас шалтгаална. Учиргүй худалдаа 8-нд оролцдоггүй маа гэхэд хоошоо урагшаа чиглэж байгаа бараа бүтээгдэхүүний урсгалал бидэнд том боломжийг авчирна гэж албаныхан хэлж байна. Төв Азийн бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөрийн гишүүн орнууд гайлын байгууллагуудын чадварыг хэрхэн сайжруулах талаар манай улсад хуралдаж байна. Монгол улсын хувьд Аз Европын орнуудтай худалдаагаа хөнгөвчилж эдийн засгаар тэлэх боломжийг эрэлхийлж байна. Төв Азийн бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөр буюу КАРАК нь 1996 оноос хэрэгжиж байгаа. Энэ хөтөлбөрт бүгд найрамдах Хятад ард улс, Азербайжан, Афганистан, Казахстан, Узбекистан гэд 10 улс гишүүнчлэлтэй. Манай улсын хувьд 2003 онд гишүүн болсон. Эдгээр улс Евразийн эдийн засгийн коридор байгуулж харилцан ашигтай ажиллах боломж руу анхаарлаа хандуулж байгаа юм. Аль аль нь хил гайлтай холбоотой асуудал, гадаад худалдааг хөнгөвчлөх, бизнес эрхлэгчдэд таатай орчин бүрдүүлэхэд анхаарч байгаа юм. Мөн эдгээр зорилтуудыг хэрэгжүүлэхэд ямар хүндрэл бэрхшээл байгааг ч хэлэлцэж байна. Сүүлийн жилүүдэд идэвхтэй яригдж байгаа Евразийн коридорт багтаж байгаа манай улсын хувьд эхний ээлжинд 2 хөршийнхөө хил гайлын байгууллагатай хамтын ажиллагаагаа өргөжүүлж байгаамаа. Бүрэн даамд Хятад ард улсын гайлын байгууллага бид нар бол гайлын хандсан үзлэг шалгалтыг бол одоо хийгээд эхлээ явж байна. Дээрээс нь дамжин өнгөрөх болон гайлын нэвтэж байгаа барааны манифест гэж байдаг. Манифестийн одоо бичиг баримтыг ижижлэх тухай асуудал яригдж байна. Бичиг баримтын хуурамчаар одоо үлдэж байгаа тухай асуудал бас яригддаг. Тэгэхээр хэрэг бидний манифестыг захин хэлбэрээр солилцоод ингэ явах юм бол бичиг баримтыг одоо хуурамчаар үлдэх боломж бол нэгдүгээр хаагдчих. Төв Азийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөрт багтсан 10 орны эдийн засгийн коридоруудын 4-р шугамд манай улс ордог. Зогоол шугам нь Алтан булгаас замын үүд бомб, мөн Улаанбаатар өндөр хаан баруун урт Бичгтийн бомб гэсэн шугам байгаа. Дээр нэмээд баруун бүс нутагт цагаан нуурын бомб, Баян үлгий, Ховдын булган бомбоор дамжиж Азербайжан, Тажикстан, Киргиз гээд КАРАК-ийн гишүүн орнууд руу гарахаар судалж байна. Төв Азийн бүсээс дамжиж одоо Европын холбоо руу гарах юм бас нэг ийм шугам байгаа гэдэг утгаараа бол нэлээд тийм чухал ажил өгөлтэй байгаамаа. Ийм баруун бүс нутаг бол одоо эдийн засгийн потенциалаараа бол нэлээд одоо тийм чухал байр суурь эзэлдэг. Өөрөөр хэлэх юм бол тэнд аж ахуй үйлдвэр зохион байгуулалтын нэлээд тийм чухал бүс нутаг байгаа болохоор энэ коридорыг хөгжүүлснээр бол улс орны эдийн засаг за баруун бүс нутгийн эдийн засаг цаашлуул улс орны эдийн засагт бол нэлээд томоохон ач холбогдолтой болох юм а гэдгийг бол харж байгаа юм. Бид Евразийн коридорыг байгуулахад бусад орнуудтай энэ тэнцэн оролцоотой байж өөрсдөөс шалтгааллах ажлуудаа хийж чадах юм бол гадаад валютын урсгалч нэмэгдэнэ. За манай улсын хувьд гайлын нэг цонхны үйлчилгээ буюу хяналт шалгалтын бүрдүүлэлтэнд оролцдог байгууллагуудын үйл ажиллагааг нэгтгэж цаг хугацаа хэмнэж хүндрэлж хэрэгдэлгүй үйлчилдэг болгох. Мөн замын үед Алтан булаг Бичгтийн бомбын зам талбай инженерийн шугам сүлжээг сайжруулахаар төлөвлөж 27 сая долларын хөнгөлөлттэй зээлийг Азийн хөгжлийн банкнаас авахар болоод байгаа. Зээл авах хэсгийг улсын хурал эцэслэн шийдэх юм а. Бидний хувьд сүүлийн 10 жилийн хугацаанд КАРАК-ийн гишүүн орнуудад 30 сая долларын зээл олгосон. Үүнээс 250 сая гаруй долларыг нь Монгол улс ашиглаж үр өгөөжийг нь гаргаж байна. Нэг орноос нөгөө орн руу худалдааны тээвэрлэлт хийхэд гардаг зардал цаг хугацаа хэмнэхэд бид илүү анхаарч байна. Энэ хуралдаанд манай улс өөрсдийн эрх ашиг байр сууриа илэрхийлсэн, гишүүн бусад орнууд ч саналаа тусгасан. Ингээд цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн албан ёсны байр суурийг тусгаж, бүс нутгийн удирдах ажилтнуудын хуралдаандаа танилцуулах юм байна.
Олон нийтийн анхаарлын төвд байгаа өршөөлийн тухай хуульд Монгол улсын ерөнхийлөгч хэсэгчлэн хориг тавиад байгаа. Энэ хоригийг улсын хурал хүлээн авах ёстой гэж ардчилсан хувьсгалыг анхлагчдын зөвлөлөөс өнөөдөр мэдгдлээ. Улсын хурал энэ сарын 11-ний өдөр баталсан өршөөл үзүүлэх тухай хуулийн зарим зүйлд Монгол улсын ерөнхийлөгч хэсэгчлэн хориг тавьсан. Учир нь авилга албан тушааллаа уруулан ашигласан хэрэгүүдийг өршөөлийн хуулинд оруулаад байгаа юм. Хэрвээ эдгээр хэрэгүүдийг өршөөх юм бол нийгэмд шударга ёс байхгүй байгаа нь тодорхой болно. Иргэдийнхээ ч итгэлийг хөсөрдүүлсэн хэрэг болно гэж үзэж байна. Монгол улсын ерөнхийлөгчөөс тавьсан хэсэгчлэн хоригийг хүлээн авч байгаа байдлаар нь бид нар улс төрийн намуудын бодлого ард түмнийхээ талд байна уу? Олигарх эсвэл одоо тэр намынхаа доторх бүлгэлүүдийн талд байна уу гэдгийг тодорхой болно гэсэн агуулгыг бол илэрхийлж байгаа юм. Тэрнээ цааш нь ер нь улсын их хурал сонгож байгаа энэ намууд нийт гишүүдэн сонгож байгаа хүмүүсээ бол бид нар тэр ардчлалын одоо үндэсний ёс зарчмыг алдагдуулдаг, авилга авдаг, алуун тушаалын хэрэгт ороосолдож байсан ашиг сонирхлын зөрчилт нэг үр хувийн одоо кампанитаа тэрлэгөө үйлчилж мэдхээр ийм хүмүүсийг бол бид нар альва шатны зөвхөн улсын их хурал биш. Одоо дүүрэг хороо сумын иргэдийн хурлаас өсвөлээд энд нь бол одоо битэд төвшүүлээч. Ингэх юм бол бид нар намуудаа одоо бид нар хариуцлага тооцно гэсэн утга агуулгыг илэрхийлж байгаа юм. Авилга албан тушаалаа уруулан ашигласан этгээдийг өршөөгöd байвал ардчлалаар шударга ёсыг бий болгохоор зорж яваа шугамаа мөрөйлгөн бид олон улсын гэрээг конвенцийн өмнө хүлээсэн үүрэг өгсөн амлалтаасаа чухрна. Нийгэмд ч хор хөнөөлтэй гэж тайлбарлалаа. Өршөөлийн хууль өөрөө эргээд нөгөө хуулийн байгууллагын эрх мэдэлтнүүдийн хүрээнд очиод нөгөө л хэл хахуул авдаг. Өршөөлийн хууль багтаагаад зарим нь хилмигдүүлдэг, заримаас нь одоо илүүдэл тийм үү. Дахиад хэл хахуул авдаг тийм сувг болж болох боломжтой гэж харагддаг. Нэг хэсэг нь татвараар шударгаар төлж хөдөлмөрлөж байхад түүнийг нь албан тушаалтнаас сэм халаасандаа хийж хөрөнгөчснийг хуулиар хатуу шийдэх нь зөв. Хуулийг явцсан эрх ашигын төлөө санаачилж болохгүй. Монгол улсын ерөнхийлөгчийн хоригт улсын хурлын гишүүд анхаарч зөв шийдвэр гаргах хэрэгтэй гэсэн юм а. Ядарсан ард түмэн борчууд энэ хилмигдсэн улсууд хөрхийн энэ юунууд хүүхдүүд залуучууд анх удаа нэг болчимгүйтэд хэрэг төгд орцсон хүүхэд эмэгтэйчүүд жирэмсэн эхчүүд өндөр наснууд насан туршаагүй хүүхдүүдийг өршөөх хийхүүл бид 100% дэмжиж байгаа. Ерөнхийлөгчийн хоригийг дэмжихгүй гэж санал өгсөн гишүүд мөн албан тушаалын хэрэгт холбогдсон хүмүүсийг сонгуульд нэр дэвшүүлэхгүй байх, төрийн албан тушаалд томилдог байдлыг бүрмөсөн таслан зогсоох хэрэгтэй гэж үзэж байгаа юм байна. Өршөөл үзүүлэх тухай хуулийн хэсэгжилсэн хоригийг улсын хурал хүлээн авах хүртэл тэд шаардсаар байна гэлээ. Төрийн мэдээлэл эмэгтэйгийн 2015 оны 31 дахь дугаар өнөөдөр хэвлэгдэн гарлаа. Эмэгтэйгийн шинэ дугаарт анхны ардчилсан сонгуул болж байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 25 жилийн өмнө тохиолдуулан өршөөл үзүүлэх тухай хууль комисс байгуулах тухай улсын хурлын тогтоолыг нийтэлсэн байна. Монгол улсын засгийн газар өршөөл үзүүлэх тухай хуулийн төслийг 2015 оны 7 дугаар сарын 3-ны өдөр улсын их хурал дөрөв мэдвэсэн. Улсын их хурал өршөөл үзүүлэх тухай хуулийг 2015 оны 8 дугаар сарын 11-ний өдөр баталсан. Улсын хурлаас баталсан өршөөл үзүүлэх тухай хуулиар бол 2015 оны 7 дугаар сарын 2-ны өдрийн 24 цаг тэг минутаас өмнө гэмт хэрэг үйлдсэн зарим этгээдийг эрүүгийн хариуцлагаас бас ялтныг ял эдлэхээс захиргааны хариуцлага хүлээсэн этгээдийг шийтгэлээс чөлөөлөхөр байгаа юм. Бас зарим этгээдийг ял шийтгэлээс бүрэн өршөөн хэлтрүүлэх, зарим этгээдийн ялаас тодорхой хугацааг нь өршөөн хасах, зарим хугацааг хэрэгсэхгүй болгох, эрүүгийн хэргийг хэрэгсэхгүй болгох заалтуудыг хууль тусгасан байна. Энэ удаа галт зэвсгийн тухай хуулигч төрийн мэдээлэл эмэгтгэлд нийтлээд байна. Монгол улсын иргэн болон хуулийн этгээдийн галт зэвсэг сум галт зэвсэгтэй адилдах хэрэгсэл өмчлөх эзэмших ашиглах эрхийг хангах. Галт зэвсэг болон сумны эргэлтэнд хяналт тавьж аюулгүй ажиллагааг мөрдүүлэхэд тухайн хуулийн үзэл баримтлал чиглэж байгаа юм. Харин эдийн засгийн хил дот байдлын тухай хуулиар бол хувь хүн болон хуулийн этгээд нь 2015 оны 4-р сарын 1-ний өдрөөс өмнө татварын албанд тухайн төрлийн албан татвар төлөгчөөр бас нийгмийн даатгалд ажил олгогчоор эд хөрөнгө үйл ажиллагаагаа улсын бүртгэлд бүртгүүлээгүй тайлагнаагүй боловч ил болгож сайн дурын үндсэн дээр шинээр бүртгүүлсэн тайлагнсан бол хариуцлагаас нэг удаа чөлөөлнө гэж улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс мэдээллээ. Энэ онд нийслэл концессийн гэрээгээр 7 компани төсөл гүйцэтгэхээр болж өнөөдөр талууд хамтран ажиллах санамжтай гар үсэг зурлаа. Төслөөр хэрэгжих бүтээн байгуулалтанд шинээр цэцэрлэг барих, автозам шинжилэн засварлах, барих зэрэг нийгмийн суурь үйлчилгээний салбарууд багтаж байна.
Өнгөрсөн онд нийслэлд концессийн гэрээгээр 7 төсөл хэрэгжиж, авто зам бүтээн байгуулалтын ажил эрчимтэй өрнөсөн. Энэ онд мөн 7 төсөл хэрэгжин, төслийг хэрэгжүүлэх компаниудтай өнөөдөр нийслэлийн засаг даргын орлогч санамж бичих байгууллаа. Сургууль, нийгмийн объект, амралтын газар ч гэдэг юм уу, цэцэрлэг гэдгийг бол цаашдаа болж өгвөл хувийн хвшиллээр өөрснөө хот газрыг гаргаж өгөөд инженерийн шумс үлжээгээр хангах бүх боломжийг хангаж өгчөөд цаашд нь өөрснөөр нь ашиглуулад явах ийм сонирхолтой байгаа гэдгийг бас дурдхан зүйтэй хаа. Нийслэлийн цэцэрлэгийн хүрэлцээг сайжруулах зорилгоор Сонгоо Архан дүүргийн 22 дугаар хорооны нутаг дэвсгэрт 100 хүүхдийн цэцэрлэгийг шинээр, Баянзүрх дүүргийн 16 дугаар хорооны нутагт 21 дугаар цэцэрлэгийн хуучин байрыг буулгаж, шинээр 240 хүүхдийн цэцэрлэг барихаар болж байна. Хүүхдийн цэцэрлэг гэдэг бол маш өөрөө онцлогтой. Өнөөдөр том хүн нэг амьсгалж яхад жижиг хүүхд 2-3 амьсгалдаг. Тийм учраас жижиг одоо энэ цэцэрлэгийн насны хүүхд одоо барьж байгаа биднээс одоо будгаас эхлээд бүх одоо материалыг стандарт нийцсэн одоо өнөөдөр хүүхдэд хоргүй эко тийм цэцэрлэг барина. Биднээс өнөөдөр энийг бол одоо концесс авж байгаа. Биднээсийн одоо гол зорилго бол бүр жишг одоо энэ Улаанбаатар жишг гадна талын тогтолтоос эхлээд дотроо бүр иж бүрэн одоо тийм жишг цэцэрлэг барихыг бид хүсэж байгаа. Мөн энэ жил гэр хороолол болон цусны чиглэлийн хэд хэдэн авто замыг концессийн гэрээгээр байгуулахаар болсон Багнуур дүүргийн 2, 4, 5 дугаар хорооны нутагт 6.4 км авто зам шинээр барих бол Гүнтийн давааны авто замыг үргэлжлүүлэн 7.3 км болгон тавих төслүүдийн гэрээг өнөөдөр мөн үзгэлсэн юм а. 6.4 км авто зам. Энэ замын гол онцлог нь болохоор иж бүрэн гэдгээрээ авто замын зарчих хэсэг, ундаг дугуйн зам, явгууны зам, гэрэл түүлэг, тэгээд тэнд орсон цахилгаан, кабель холбооны ажлууд бүгд иж бүрнээр хийгдэх ийм ажил байгаа. 5 жижиг тараасаар хэсгээс бүрдсэн. Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний дагуу 70 давхрын оршуулгын газрыг дурсгалын цэцэрлэгт хүрээлэн болгохоор болсон. Хуучны нэрэлтгээр Самбал хүндвийн оршуулгын газарт байх 48 мянга орчим булшийг чандарлаж 21 соврог болон дурсгалын танхимд байрлуулах ажил 2016 онд эхэлх юм байна. Мөн удаан хугацаанд зарцаад байсан Сонгон Архан дүүргийн 60 ортой ахмадын сувилын барилгыг концессийн гэрээгээр үргэлжлүүлэхээр болж байна. Хөршийн хяналт хөтөлбөрөө нийслэлийн 9 дүүрэгт хэрэгжинэ. Дүүрэг хороодод гардаг гэмт хэрэг зөрчлийг бууруулахад төрийн байгууллага иргэдтэйгээ хамтран ажиллах, мөн оршин суугчид хоорондын хамтын ажиллагааг сайжруулах зорилгоор тус хөтөлбөрийг явуулахаар болсон байна. Баянзүрх дүүргийн иргэд өнөөдөр хөршийн хяналт хөтөлбөрийн тухай мэдээлэлтэй болж хэрхэн хамтран ажиллах тухай санал бодлоо хуваалцахаар дүүргийнхээ цагдаагийн 2 дугаар хэлцээр цуглалаа. Оршин суугчид хоорондоо танилцаж, хорооныхоо хөгжил цэцэглэлт, аюулгүй байдлын төлөө ямар хувь нэмэр оруулж чадах тухайгаа ярилцсан юм а. Хүн болгонд адилхан нэг жигийн шаардлага тавьж чадвал энэ иргэд бас ойлгох уу гэж байна. Ганц хүн юм тавиад их амжилтанд хүрэхгүй. Ер нь хүн болгон зүгээр өстой хүн тоот болгон шаардлага тавьж чадвал энэ бас улс орны цэцгэл хөгжилт одоо бас хэв журам энэ төр бас сайжрах болов. Өөргөн баг эдлээд эрхэн арай илүү эдлэнс болж энэ одоо янз бүрийн хулгай дээрэм тонол гараад байгаа юм а. Ийм учраас хүн болгон л одоо энэ дээр адилхан тэгш оролцох юм бол бидний үйл ажиллагаа сайжрна гэж би бодож байна. Зарим иргэд бол ерөөсөө тийм шаардлагыг бол хүлээж авдаггүй тий. Яг дор бүрнээ өөр өөрсдийнх нь одоо юу гэдгийг амин хувийн юм л болчл ивэл бусд нь хамаагүй гэсэн үдлээр ханддаг. Тэр хандлага зүгчийг бүгд л яг нэг зүгт байх юм бол ер нь манай иргэд хороодын хоорондох тий цагдаас иргэд айлч байгууллагад байсан бол ер нь бол урагштай юм бүхэн нааштай байна гэж боддог. Орон сууцны сууц цөмжлөгчдийн холбоодын хариуцсан байр нийтийн эзэмшлийн талбайд үлдэгдэж байгаа гэмт хэрэг зөрчлийн судалгааг дүүргийн цагдаагийн хэлцээс гаргасан байна. Судалгааны дүнд оршин суугчдтай хамтран ажилласан хороодод гэмт хэргийн гаралт буурсан дүнтэй гарчээ. Урд нь бид бас 26 дугаар хороон дээр энэ үйл ажиллагааг бас анхлан туршийн зурмаар явуулж үзэж байсан. За ойролцоогоор 26 дугаар нэг хороон дээр гэхэд урд өмнө 3 сарын хугацаанд 45 гэмт хэрэг үлдэж байсан бол дараа сарын 3 сарын хугацаанд 30 гэмт хэрэг 15 нэгжээр буурсан эрэг үзүүлэлтүүд гарч ирсэн. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор мэдээлэл солилцох Facebook групп нээж иргэд төрийн байгууллага хамтран ажиллаж эхэлсэн байна. Хөршийн холбоо хөтөлбөрийг олон улсын жишгээр хөгжүүлж, сайн ажилласан иргэдэд урамшуул олгох зэрэг ажлыгч зохион байгуулахаар төлөвлөж байгаа юм байна. Энэ оны хагас жилийн байдлаар Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад 80 гаруй үйлдвэрлэлийн осол зөрчил гарсан байна. Үүний дийлэн хувийг барилгын салбарын осол эзэж байгаа юм. Энэ салбарт үйлдвэрлэлийн осол аваар гарч байгаа шалтгаан нь ихэвчлэн хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаж ажиллаагүйгээс үүдэлтэй байна гэж нийслэлийн мэргэжлийн хяналтын газрынхан мэдээлж байна.
Барилгын салбарт гарсан үйлдвэрлэлийн ослын улмаас онгорснаас хойш 10 хүн гэмтэж, 1 хүн нас барсан байна. Дээрх ослуудын дийлэнх нь өндрөөс унсан эд зүйлд өртөх, цахилгаан гүйдэл цохиулах, нуралт зэрэг шалтгаанууд байна. Хөдөлмөр хамгааллын наад захын шаардлагыг хангаагүйгээс болж үүссэн ийм ослууд гарч байгаа шалтгааныг салбарынхан ингэж тайлбарлаж байна. Хамгийн гол зүйл бол хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг хангахын тулд бол одоо тухайн ажил үйлчилгээний нийт зардлын 1.5%-ийг бол зайлшгүй зарцуулах ёстой. Гэтэл энэ зардлыг бол аж ахуйн нэгж байгууллагууд манд зарцуулдаггүйгээс энэ бол хөдөлмөрийн аюулгүй ажиллагаатай холбоотой осол бол энэ нэгдэл гарах үндсэн нөхцөл бас болоод байгаа. Энэ өөрөө холбогдох зардлыг гаргаж өгөхгүй нь гэдэг нь өөрөө хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг хангах нөхцөл нь бүрдэхгүй болчих. Захиалагч болон гүйцэтгэгч компаниуд барилгын ажлаа эхлэхийн өмнө эрсдлийн үнэлгээ хийдэггүй. Санхүүгийн их үүсвэр байхгүйгээд хөдөлмөрийн аюулгүй ажиллагаагаа хангадаггүй зөрчил нийтлэг байна. Энэ асуудлыг шийдвэрлэх, цаашдаа яаж ажиллах вэ гэдэг дээр мэргэжлийн хяналтынхан сан солилцож ийм шийдэлд хүрлээ. Аж ахуйн нэгж байгууллага үйлдвэрлэлийн үйлчилгээний зардал 1.5%-аас доошгүй хэмжээний хөнгөлөлт хөдөлмөрийн аюулгүй байдлаар зарцуулах ёстой гэдэг. Энэ зарцуулалтан дээр сая одоо бид нар ерөнхий төлөвлөгөө бас Бацрах одоо сан солилцлоо. Ерөнхийдөө ажил эхлүүлэх зөвшөөрөл төр энэ зардлын одоо төсөөлөл шууд татаж авах шаардлагатай. Улсын комисс одоо актаар барилга байгууламжийг хүлээж авах үед нь энэ зардал нь яг зөв зохистой зарцуулагдаж байгаагүй юу гэдгийг бас шалгаж иж улсын комисс одоо актаар зурдаг болчих юм бол хаана бид нар энэ зарчмын шаардлагатай болчих юм бол тухайн аж ахуйн нэгж иргэний одоо бас өөрийн хариуцлага бас өндөрчнөө. Он гарснаас хойш нийслэлийн хэмжээнд нийт 83 зөрчил илэрсэн, дийлэнх нь уналт нуралтаас үүдэлтэй осол аваар байгаа бол халтиргаа, тээврийн хэрэгсэл, аюулгүй ажиллагааны арга барил зөрчигдснөөс үүссэн ослын тооч өндөр байгаамаа. Хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг сайжруулахын тулд урьдчилан сэргийлэхэд зарцуулахаар төсвөлдөг 1.5% хөрөнгө оруулалтын хэмжээгч нэмэх хэрэгтэй гэсэн саналыг зарим мэргэжилтнүүд гаргаж байлаа. Цагийн хүрээд мэдээллийн хөтөлбөртэй хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрөө зочны ярилцлагын цагаар үргэлжлэн студид зочинтой сэтгүүлч Эрдэнэ Чимэг ярилцсанаа. Оройн өдөр гэх үзэгчтэй цагийн үрд хөтөлбөр үргэлжилж байна. Тэгээ цагийн үрд хөтөлбөрийн энэ өрөөнд зочноор хүнсэтэй аж ахуйн сайд Бурмаг хурлаа. Таны оройн өдөр гээ. Оройн өдөр. Тэгэхээр урмаасаа дөнгөж өчигдөр оройхон те Доронтой аймагт тэр дундаа газар тариалангийн бүс халах гол суманд чөлөөт усын хөлийн бомтуудаар ажиллаад ирсэн байгаа. Тэгэхээр Доронтой аймаг бол одоо манай бас газар тариалангийн томоохон бас үйлдвэрлэл эрхэлдэг ийм одоо аймгийн нэг өнөөдөр одоо хичнээн га тариалт эрхэлж эндээ соёлын ярилцлага эхэллээ. За одоо 42,000 га газар тариал эрхэлж байна. За энэ нутгуудаар явж байгаа дэрлээ зуншлага бол сайн байна. Тэнд гурвалжин будаа анхудаа тарьсан нь бол одоо миний энэ хавцаа энэ төр хэмжээнд ургасан их сайн ургац авч байна. За мөн улаан будаа бас сайн ургасан тэнцээ хөрсөн ч өөрөө үржил шинтэй юм зөвөр технологи мөрдөж ажилласан тэр аж ахуйн нэгжүүд бол 25-аас дээш центрийн улаан будаа ургац авах юм байдалтай байна. Гурвалжин будаа гэсэн Японд руу манайх экспортлох боломж байгаа. Тухайлбал Доронтой аймагт төмс үсийн ногоо тариалаад зүүн Аз руу гарах боломж байгаа гэж үзсэн. Ийм хэр боломж авах тариалны үүд бол боломжтой. Гэхдээ экспортод гаргахаас гадна дотооддоо энэ экологийн цэвэр бүтээгдэхүүний хэрэглэхийн хэцүүтэй. Эртнээс энэ увсад баруун талынхаа тариалтыг нэлээд төлхөө тариалдаг. За зүүн бүстэй бол энэ халахгүй орчин бол тариалтыг явж ирсэн. Үүнийхээ дагууч бас тэнцээ тариалан эрхлээд явж байна. Тэгэхээр энэ дээр бид нар чөлөөт бүстэй энэ тариалангийн нутаг маань яаж ажиллах вэ гэдэг бас онцлог байх хэрэгтэй. Тэгээ энэ дээр бас танилцж байгаа дэрлээ. Одоо яаж ажилламаар чөлөөт бүстэй газар тариалан. Одоо бол хяналт шалгалт тэнд алга. Одоо бус тус нутгуудад жишээ төвийн бус нутгуудад хөрснийхний агрохимийн шинжилгээ хийцэн, агрофизикийн шинжилгээнүүд хийцэн энэ төр явж байхад бол тэнд бол тийм хийгдээгүй. Тэгэхээр тэнд одоо шаардлагын стандартын дагуу үрээр тариалт хийж гин үү, яг технологийн дагуу үйл ажиллагаа явуулж гин үү гэдэг бас хяналт их сул байгаа да. Тэгэхээр бид нар энэ манай хөдөө аж ахуйн үүсч гэж хэлдэг. Маш сайн хөрстэй. За энэ сайхан удам нутагт бол маш нэрийн технологийн дагуу үйл ажиллагаа явуулна. Энэ бол халахгүй чөлөөт бус болсноороо технологийн нарийн горим дэглэмд ажиллах тийм аж ахуйн нэгжүүдэл тэнд үйл ажиллагаа явуулах юм. Тэгэхээр тэнд бол хөрсөн эмзэг учраас тэгэлдийн шүүлт буюу хамгийн сүүлийн технологи байх хэрэгтэй. За тэнд бол одоо таримл ургамлыг одоо сэлгээнд ямар таримл ургамл боломжтой тэр технологийн дагуу байх хэрэгтэй. Тэнд заавал агрономч ажиллах хэрэгтэй. Тэнд мөн одоо
аль болохоор усжуулсан тариалан эрхлэхийг дэмжих болон бас татвар болон бусад үйл ажиллагаагаар дэмжиж ажиллая. За мөн тэнцээ бол заавал одоо тэр тариалан эрхлэхтэй тавигдах горимыг нарийн барих хэрэгтэй. Одоо би сая очиод үзэхэд гэхэд технологи мөрдөг үгээсээ болоод яг адилхан зэрэгцээ байх одоо тариалтыг харахад нэгin чигтийн сайхан ургацсан байх нөгөө талд нь зэрлэгдээ бариулсан байна шүү дээ. Одоо тэр өрн шигээгүй тавтан тариалт ийцэн сэлгээгээ буруу сэлгээнийхээ таримлыг одоо буруу хэрэгэлсэн ч байдаг юм уу? Ийм байдалтай байна. Тийм учраас бид нар халах голын чөлөөт төсд юуны түрүү нэгдүгээрт маш нарийн технологи, маш нарийн стандарт дүрм журмын дагуу явна. Энэ дэглэмийн дагуу л одоо ажиллах тэр аж ахуйн нэгжүүд тэнд үйл ажиллагаа явуулна. Хоёрдугаар тэнд одоо гадуур шүүгээд байгаа шиг гадаадын иргэд одоо байгууллага за аж ахуйн нэгжүүдэд Монгол улсын газрыг эзэмшүүлнэ, өмчлүүлнэ гэсэн ямар ч ойлголт байхгүй. Энэ өөрөө хуулиар хориот. Тийм учраас тэнд бол зөвхөн Монголын аж ахуйн нэгж иргэд бол үйл ажиллагаа явуулна. Гэхдээ тэд нар маань нарийн одоо технологийн горимын дагуу ажиллана. Хэрвээ чадахгүй бол үйл ажиллагааных нь эрхийг цуцлаа явна гэсэн үг. Эзэмшүүлнэ гэснээс энэ 30 хоногийн визтэй орж ирээд хятадууд ерөнхийдөө олох гол сумд бол суурьчихнэ гэсэн бас яриа өчигдөрхөн хүртэл одоо сошиал ертөнцөөр л яваад исэн л да. За яг хөө үйлдвэр энтрийн үйл ажиллагаан дээр олон хүн гадныхын энтер ажиллах тийм тохиолдлууд байж болно л да. Одоо чинь оюутлогоо гэдэг юм уу 5-7 нүүрсний үйлдвэр энтер гэдэг юм бол тэнцээ гадны хүмүүс ажиллаж болох юм. Хөдөө аж ахуй буюу энэ мал аж ахуй газар тариалан монголчууд өөрсдөө чадна. Тэнд бол гаднаас хүн оруулж ирж ажиллах ямар ч шаардлага байхгүй. Бид нэр өөрсдөө чадна, монголчууд энийг хийн. Үеинд турш энийг хийгээд ирсэн чадна, ажлуудад явна. Ер нь бол аль бие усаар одоо газар тариалан эрхлэх хэмжээний олон газар одоо Солонгос ч юм уу хятадуудад өгчихсөн тэн тариалан эрхлэж байгаа байхгүй гэдгийг та албаас ойлоод байна. Хятад одоо Япон, Солонгос энэ төр гэдэг хүмүүс янз бүр таамаг хэлж яана л да. Нэг ширхэг гаач байхгүй. Солонгосуудын дэмжсэн нэг загвар аж ахуй байдаг. Тэрнийг Бодгет компанийн дуусгах ёстой. Дуусгавал Монголын талд хүлээлгэж өгнө. Тинчээ тэр загвар аж ахуйд 1% ч одоо бүр тал хувийн ч өмчлөл Солонгосын талд байхгүй. Нэг га газар одоо бүр сөөм газарч гадныханд байхгүй. За бид тэр ярилцах хугацаас өндөрлж байгаа 2 минут байна гэж байна. Тэгэхээр аршин сүмбрийн хөлийн бомбтой ажилласан. Тэгэхээр хөлийн бомбтой тухай бол яг ямар ажиллав? За хөлийн бомбт дээр хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүнийг экспорт импортыг талаар зөвсөлтэй байдаг. Тэгээ би газар дээр нь очиж ажиллаа. Тэгээд энэ дээр бол бас бэлтгэл ажлууд хийгдээг нөхцөл шууд одоо хадлан дижээл гаргана тэр өсөд байгаа шиг тэдний саналтай байд байгаа шиг үйл ажиллагаа явуулах боломжгүй байгаа юм байна лээ. Манай хөлийн бомбын үйл ажиллагааг нэлээд дэмжиж одоо тэн дээр хяналтын тоног төхөөрөмж болон бусад дэмжлэгүүдийг ихэнх зүйтэй. Тэгээ энэ дээр би улс засгийн газар тус саналыг тавина. Газар дээр нь ажиллаад юу нь болж байна, юу дутагдж байна гэдэг дээр төсөв хөрөнгө болон техник тоног төхөөрөмж хүн хүчийн асуудал дээр нэлээд сайн танилцаад ирсэн. За баярлалаа. Би тэр ярилцах хугацаа өндөрлсөн байна. Тэгэхээр өнөөдөр яхарахгүй газар тариалангийн салбарт зөвхөн одоо газар тариалангийн бүс нутаг Сэлэнг төв аймаг гэлгүүгээр бүсчлээ зүүн бүс те баруун бүс гэдэг ингээд бүс нутгуудыг хөгжүүлэх салбарын яамны бол бодлого бол одоо өнөөдөр Дорнот аймагаас эхэлжээ гэж бол харж болох юм байна. Тэгэхээр яхарахгүй одоо нэг газар нь агуураас болж урах цавлагт нөгөө хоёр газарт нас энэ урагч байдаг. Тэгэхээр энэ бол одоо газар тариалангийн бас нэг тогтвортой харах бодлого, стратегийн бодлого тий. Тэгэхээр танд баярлалаа. Анхаарал хандаас үзэгчтэй охинд баярлалаа. Цагийн үр хөтөлбөр үргэлжилж байна. Баярлалаа. Цагийн үр хөтөлбөрийн дараагийн багц мэдээлэлд анхаарлаа хандуулцгаана уу. Сүүлийн 6 сарын хугацаанд орон сууцны үн тогтмол буурсан, барилгын салбарын бүтээн байгуулалт зогсонгүй байдалд орсон гэд энэ салбарынханд эдийн засгийн хүндрэл хүчтэй нөлөөлөж байна. Тиймээс нийлүүлэлтэнд даваад байгаа зах зээлийг тэнцвэржүүлэх зорилгоор барилгын салбарт үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллага болон хувийн хвшлийнхэн хамтран бүтээгдэхүүн бүтээн байгуулалтаа сурталчлах үсгэлэн яармаг зохион байгуулж байна. Өнгөрсөн онд 16 мянган компани барилгын ажил эхлэх үргэлжлүүлэх зөвшөөрлийг нийслэлээс авч байсан бол 2015 онд энэ тоо 20 гаруй мянга болж өсжээ. Гэвч худалдаа авагчдын тоо өнгөрсөн оныхоос огцон буурсан байна. Мөн энэ жил өмнөх жилтэй харьцуулахад харьцангуй олон компани бүтээн байгуулалтын ажлаа зогсоожээ. Эдийн засгийн хүндрэлээс шалтгаалаад орон сууцны барилгын нийлүүлэлт бол эргээ буурч байгаа. Зах зээл дээр
400 орчим одоо барилгын төсөл хөтөлбөрүүд одоо хэрэгжихээр эхэлсэн байсан. Үүнээс одоогоор бол 50 орчим хувь нь бол төслөө зогсоогоод 200 орчим одоо орон сууцны одоо барилга барьж байгаа компаниудын төслийн үйл ажиллагаа явуулж байгаа. Шинэ орон сууцнуудад дутагдж байгаа гол асуудал болох сургууль цэцэрлэг дэд бүтцийг цогцоор нь шийдсэн. Гадаадад амьдарч байгаа хүмүүс болон залуу гэр бүлд тусгай боломж олгосон, төлбөрийн нөхцөлийг хөнгөвчлсөн гэд олон давуу талуудыг үзэгдлийн яармагт оролцож байгаа компаниуд танилцуулж байлаа. Бид бол Май 5-ны хорооллоороо дамжуулаад 1200 айлын энэхүү хэрэгцээг хангах 160 хүүхдийн цэцэрлэг, 960 хүүхдийн сургууль ийм хотгондоо төлөвлөж өгснөөрөө бас илүү онцлогтой ийм хороол босч байна. Гадаад дамжиж байгаа иргэн маань орон сууцныхаа 50-60% нь манай байрыг ашиглалтанд ортлоо цуулаад өгөөд үлдсэн байрыг нь болохоор яг энэ чинь авсан байранд амьдарч иж болно. 1 жилийн дотор үлдсэн төлбөрөө бас өөрхөн боломжоор 4-5% хагаад өгөх боломжтой гэж байна. Эдгээр улсууд маань ер нь бол орлого бол олдог. Бас тогтмол бич гэсэн бөөнбөн олцдог. Тэсэрнэ банкн дээр зээл авъя гэж очихоор банкны шаардлага, нарийн шаардлагуудыг хангах чаддаг. Тэгэхээр бид энэ улсуудын зориулсан иймэрхүү нөхцөл санд болгож байгаа юм л та. Үцэглэнгээс иргэдийг орон сууцчлуулах хөтөлбөрийн хүрээнд баригдаж байгаа болон ипотекийн 8% зээлд хамрагдах боломжтой. 80 гаруй орон сууцны төслийн мэдээллийг авах боломжтой. Ерөнхийдөө энэ залуу гэр бүл тэгээд оюутан сурагч гэдэг юм уу ерөнхийдөө одоо орлого багтай шин ийм айл өрхүүдэд зориулсан юу түрээсийн орон сууцны хөтөлбөргээс явсан газар батсан шүү дээ. Тэгээ энэ түрээсийн орон сууцны хөтөлбөр хамрагдах ийм боломжийг бас нээж өгч байгаа байхгүй зах зээл дээр бэлэн болсон орон сууцнтай хувьд 2015 оны орон сууцны зах зээлийн өнгө төрх үн ханшийг тодорхойлох барилга экспо үзэсгэлэнд 120 гаруй аж ахуй нэгж оролцож байна. Үзэсгэлэн амралтын өдрүүдийг дуустал үргэлжлэх юм а. Арьсыг уран зураг мэт амьлуулна гэдэг тухайн уран бүтээлчээс асар их хөдөлмөр шаарддаг. Өнгө будгийн гайхалтай зохицол өрмөц шийдлийг тусгасан залуу уран бүтээлчдийн үзэсгэлэн Blue Moon Art Gallery-ийн үзэсгэлэнгийн танхимд нэгдлээ. Залуу уран бүтээлч Амар Заяа Золбоо төгөлдөр нарын бодлын өнгө нэртэй үзэсгэлэнд хүн байгаль хүн холбоотойг илэрхийлсэн 30 гаруй бүтээл тавигджээ. Залуу уран бүтээлч Амар Заяа соёл урлагийн сургуулийг дүүргэснээс хойш анхны бие даасан үзэсгэлэнгийн арьсан урлалаар гаргаж байна. Хинч харсан уран зураг мэт харагдах эдгээр бүтээлүүдийг цэвэр арьсаар хийж тов ойлгон урлаж байна. Ажиллагаа маш өндөртэй. Тэгээд сэлбэр, тэгээд дараа нь арьсаа тавиад ирлээ. Тэгээд дээрэс нь өнгө ядаг 2-3 шаттай байдаг. Тэгээд одоохондоо л ер нь Монголд их хөгжиж байгаа тийм урлаг байгаа. Тэгээд анилын гээд арьсны тусгай будгаар буддаг. Анилын тэгээд ер нь холимог техник хослуулж тэгэж ажилтгаараа илүү онцлог байдаг. Тэгээд дээрэс нь илүү тийм нөгөө нааша таваалттай хагас ирлээчтэй тэгэж гарч ирдэг. Тэрээр өөрийн бүтээлүүдэн бидний эргэн тойронд өрнөж байгаа энгийн амьдрал, аж байдлыг байгаль ан амьтантай холбон дүрсэлсэн нь түүний уран бүтээлийн онцлог гэж хэлж болно. Залуу уран бүтээлч өрмөц зохиомжийн шийдэл хоорондоо улс өнгүүдийн уран бүтээлдийн түлхүү ашигласан байна. Харин залуу уран бүтээлч Золбоо төгөлдөр бүтээлүүддэн байгалийн үзэгдлийг өнгө будгаар хослон гаргаж Монгол зургийн техникийг холимог техниктэй хослуулан бүтээсэн байна. Грекийн ерөнхий сайд Алексис Ципрас албан тушаалаасан огцорч ээлжид ус сонгуул зарлалаа. Тэрээр өөрийнх нь удирдах байсан засгийн газрын ололт амжилтыг ард түмнэрээр дүгнүүлж, бүх нийтийн сонгуул явуулахар шийдвэрлсэн тухайгаан ард түмэндээ мэдэгдэжээ. Түүний албан тушаалаасан огцрох хөргөлийг Грекийн ерөнхийлөгч Прополис Павлопоулос хүлээн авсан байна. Грекийн хэвлэлүүдийн мэдээлснээр тус улсын парламентын ээлжид ус сонгуул эх сарын 20-нд болж магадгүй байна. Ерөнхий сайд Алексис Ципрасын хувьд Еврогийн бүсийн улс орнуудаас 3 дахь шатны зээлийг авахын тулд бүтцийн өөрчлөлт хийх, төсвөө танах нөхцөлийг хүлээн авснаас хойш эрх баригч намын гишүүдээс эсэргүүцэлтэй тулгарч байсан юм а. Мөн түүний засгийн газарч төсөв танах нөхцөлийг хүлээн авсныхаа төлөө цэрэг хүчний намуудаасаа эсэргүүцэл шүүмжлэлтэйч тулгарсан. Гэхдээ Ципрас зээлийн тодорхой шаардлага нөхцөлийг хүлээн авсан ч гэсэн аль ч талыг нь хохироохгүйгээр гэрээнд хүрч чадсан хэмээн тусламжийн зээлийг хүлээн авсан шийдвэрээ хамгаалж байна. Харин ажиглагчдын хувьд Алексис Ципрас өөрийн эрх мэдлээ бэхжүүлэхийн тулд ээлжид бус сонгуул зарлалаа хэмээн таамаглаж байна. Одоо Грекийн ерөнхийлөгч парламентаа татан буулгаж ээлжид бус сонгуулийн товыг зарлах юм байна.
Бид өнгөрсөн 1-р сард болсон сонгуулийн өмнөх амлалтандаа хүрч чадаагүй. Энэ тэмцэл донд бид зөвшөлтсөлд хүрсэн. Гэхдээ бид зээлдүүлэгчдтэйгээ гэрээ байгуулж чадсан. Зээлийн нөхцөлтэй санал бүрэн нийлээгүй ч бидэнд сонголт байгаагүй юм а. Гэхдээ Грек улсыг ард түмнийхээ саналаар Еврогийн бүсэд үлдээхийн тулд ч зээлийн нөхцлүүдийг хүлээж авсан юм а. Грек улсын байдал улам хүндэрсэн. Улс төрөө эдийн засгийн хямрал улам гүнзгийрч байгаа ийм үед энэ бол сайн шийдвэр бишээ. Ерөнхий сайд огцорхон Грекийн засгийн газрын хувьд ч шилдэг шийдэл биш юм. Гэхдээ Ципрас зүүн төвийн намын удирдагчийн хувьд байр суурин улам бэхжүүлэх сонирхолтой байна. Нэг талаар дотоодын эсэргүүцлээ дарах, нөгөө талаар эсэргүүцэгчид шинэ нам байгуулахад нь цаг хожиж өөрөө ялалт байгуулахыг чармааж байх шиг байна. Энэ бол манай улсын хувьд сайн шийдэл бишээ. Сонгуул явуулна гэдэг дахиад зарлаг гарна гэсэн үг. Дээрээс нь хууль бус цагаачдыг хязгаарлахгүй байгаа нь манай улсыг улам хямрааж мэдэх юм а. Миний бодлоор хэтэрхий олон сонгуул явуулж байна. Ард түмэн дөнгөж 8 сарын өмнө саналаа өгсөн. Дахиад бүхний тэрэж саналаа өглөө. Одоо явуулах сонгуул бол хэтэрхий эртдэж байна. Засгийн газар энэ бүрэлдэхүүнээрээ ажиллаж сонгуулаа хойшлуулсан нь дээр баха. Грекийн засаг огцорхын өмнөхөн Еврогийн бүсийн улс орнууд Грек улсад ирэх 3 жилд нэмэлт тусламжийн зээл олгох гэрээг сойрхон баталж, Грек нэмэлт тусламжийн эхний ээлж болох 13 тэрбум еврог өчигдөр хүлээж авсан. Ингэснээр Грек улс Европын төв банкнд 3.2 тэрбум еврогийн зээлийн эргэн төлөлтөө цагтаа хийж, төр зуурын дефолтоос зайлсхийх боломжтой болж байгаа юм а. Еврогийн бүсийн зарим улс орнууд Грек эдийн засгтаа бүтцийн өөрчлөлт хийж чадах хэсэгтэр эргэлзэж байгаа. Одоо Грекийн засаг огцорхоор ирээдүйн зээл тусламжийн асуудал хүндэрч олон улсын зээл олгогчдын итгэл алдрахгүй гэсэн болгоомжлол зах зээлд бий болоод байна. Өчигдөр өмнөд хойд хоёр солонгос хөлийн бүстэй харилцсан гал нээсэн үйл явдал болсон. Гал нээсэн шалтгаан нь өмнөд солонгосын умардын эсрэг ухуулах сурталчилгаатай холбоотой гэдгийг Пиньяны тал мэдгдсэн байна. Тухайн үед өмнөд солонгосын эрх баригчид буудалцаан болсон хөлийн бүсэд амьдардаг иргэдийг нүүлгэн шилжүүлэх тушаалыг гаргасан байна. Харин өчигдөр умард солонгосын залуу удирдагч Ким Чин Ун эрх баригч намын цэргийн төв хороог шуурхай хуралдуулан айрмаа байлдааны бэлэн байдал шилжүүлэх үүргийг өгсөн тухай Пиньяны төв телевиз мэдээлж байна. Өөрөөр хэлбэл умард солонгос өчигдөр оройноос эхлэн дайны бэлэн байдал зарлан шаардлагатай тохиолдолд цэргийн ажиллагаа явуулахад бэлтгэжээ. Хоёр тал их буугаар харилцсан гал нээсний дараахан умард солонгосын армиас өмнөд солонгосын батлан хамгаалах яаманд цахилгаан утас илгээсэн байна. Тус цахилгаан утсанд умард солонгосын эрх баригчид хэрвээ өмнөд солонгос Пхеньяны эсрэг суртал ухуулгаа зогсоохгүй бол цэргийн ажиллагаа явуулахад бэлэн гэдгээ мэдгдсэн байна. Мөн умард солонгосын төрийн өндөр албан тушаалтан хоёр солонгосын эв нэгдлийн асуудал хариуцсан төлөөлөгч Ким Янгон өмнөдийн талд захидал илгээсэн мэдээ байна. Тус захидалд умард солонгосын эсрэг суртал ухуулгаа зогсоохыг шаардан мөн Пхеньян зөрчил маргааныг шийдвэрлэхэд нээлттэй байгаа гэдгийг онцолсон тухай Японы NHK мэдээллийн агентлаг уламжилжээ. Олон улсын шинжээч улс төр судлаачдын хувьд хоёр солонгосын энэ зөрчлийг өмнөхдөөгөө нэгэн адил удахгүй намжих болов гэсэн өнцгөөс харж байна. Энэ удаад умардын эсрэг ухуулах сурчилгаатай холбоотойгоор хил дээр их буугаар гал нээлээ. Харин 2004 онд хоёр солонгос хөлийн бүстэй чанга яригчаар ухуулах хийхгүй байхаар тохиролцоонд хүрсэн. Гэвч энэ сарын 10-наас эхлэн өмнөд солонгос хөлийн бүст нь умардын уурхайд хоёр цэргэн дэлбэрэлтэнд өртсөнтэй холбоотойгоор ухуулга хийж эхэлсэн юм а. Үүний хариуд умард ч гэсэн өмнөд хөршийнхөө эсрэг ухуулах сурчилгааг явуулж эхэлсэн байгаа юм а. Хоёр солонгос нь 1953 онд түр эвлэрлийн гэрээгээр дууссан солонгосын дайнаас хойш техникийн хувьд дайны байдалд байдаг. За өчигдрийн энэхүү зөрчлөөс үүдэн өнөөдөр өмнөд солонгосын хувьцааны зах зээл дээр огцон уналт ажиглагдсан байна. Тухайлбал өмнөд солонгосын гол индекс 199 хувиар буурц үзүүлэлттэй арилжаа явуулжээ. Хөрөнгө оруулагчид дэлхийн номер 2 эдийн засаг хятадын хувьцааны зах зээлийн савлгаа болоод хоёр солонгосын хооронд хурцтмал байдал бий болж улмаар Азийн геополитикийн тогтвортой байдал цөргөөр нөлөөлөх үү гэж болгоомжлцоож байна. Дэлхийн мэдээ үргэлжилж байна. Их Британи Францын дотоод хэргийн яамд хоёр улсыг холбодог гол төмөр зам болох Чанел хонгилыг хянах хамтарсан бодлого хэрэгжүүлэхээр тохиролцоонд хүрлээ. Энэ хоёр улс олон мянган цагаачдын хөлд дарагдаж байгаа Кали хот дох цагаачдын хямралтай холбоотой дипломат маргаанаа шийдэхээр чармааж байна. Англи, Францын албаныхан хоёр улсыг холбодог төмөр замын түнэлийг тойруулан аюулгүй байдлаа чангатгаж, хууль бус цагаачдыг нууцаар гаргадаг сүлжээг илрүүлэхээр тагнуулын үйл ажиллагаагаа ч нэмэгдүүлжээ.
Зарим тохиолдолд хууль бус цагаачдыг Их Британаас Франц руу далайгаар нууцаар гаргах нь нэмэгдсэн байна. Өнгөрсөн 7 дугаар сарын байдлаар 10 гаруй цагаач төмөр замын түнэлээр хилд авах гэж байгаа дамиа алджээ. Лондон, Парис хоёр цагаачдыг шингээхийн тулд хангалттай ажиллахгүй байна гэж бие биенээ буруутгах болсон юм а. Францын Кали хотод өдөрт ирэх цагаачдын тоо улам нэмэгдснээр хоёр тал хууль бус цагаачлалын асуудалд хамтран анхаарахаас аргагүй хүрч байгаа юм а. Мөн Европын бусад улс орнуудад ч гэсэн энэ жил цагаачдын их урсгал бий болоод байна.